Циватня сивави цивава. Yo, what's up, what's up? За, өглөө өдөр орой мэндийг хүргэе. За, өнөөдөр бол нэгэн бас амралтын өдөр байна. Тэгээ хагас өдрийн өглөө ч гэжтэй одоо бараг Японд 10 12 болчихсон байна. Өдрийн цаг болсон байна. Гэвч өнөөдөр бороотой өдөр байлаа. Бороотой өдөр яах вэ? Уг нь зоопарк руу айгуу гоё явчих гэсэн жоохон бороотой. Гэхдээ өнөөдөр бороотой ч гэсэн хамаагүй яваад гоё жоохон салхилъя гэж бодлоо те. Тийм. Чи гоё ингээд салхиар ингээд гоё алхах дуртай юу? Дуртай. Дуртай юу? Дуртай. За, тэгвэл ингээ өнөөдөр бүгдээрээ хамгийн анхны влогоо бороотой өдрийн амьтны хүрээлэн дээр очиж явцгаая. Okay, let's go. За. Энэ айгуу гоё, уг нь тэр гэрэл мэрэл асчдгийн тэгсэн чи одоо нөгөө бороо ороод өдрийн цаг болсон болохоор тэгэхгүй байна. За, үүд нь нэг иймэрхүү. Миний охин юугаар тоглож байгаа? Йо-йо юм уу? Аав нь чамд гоё үзүүлэх үү? Чи надад ихэд надад өгч, би чамд йо-йо тоглож үзүүлье. Аав нь жоохон байхдаа Найрамдал гэж зуслан дээр очиж тоглож. Йоо наач. Ингэсэн байна. За. Найрамдал гэж зуслан дээр чи жинхэнэ йо-йо гэдэг байлаа штэ. Одоо чи харж энэ йо-йо штэ. Ингэ ингэдэг байхгүй юм. Тэр ингэж барьдаг байхгүй. Өө. Байхгүй. За. Өгч. За. Окей. За, үүдний хэсэг нь бид хоёр өөрсдөндөө жилийн пасстай. Кончаа. Жилийн пасстай. За, тэгээд. はい、こんにちは。はい、ありがとうございます。энэс нь явч. Наадас нь явч. Тоглоё. Харин тоглох юм байгаа юм болов уу? Аа, чи наашаа энд ирээд хажууд нь зогсдоо. Арай том уу? Бас л овоо том харч. За. Тэгээд энэ зүүгийнх нь одоо боршуур гэх юм уу? За, энэ нэрээ айгуу гоё юм одоо ингээд за яг одоогоор хэдэн цаг болж байгаа гэхээр 12 хэд болж байна. За, тэгэхээр бид хоёр 12-оос юу 12-оос одоо ямар хамгийн ойр боломж нь юу гэхээр 11 биш 13 цаг 20 минутаас одоо анаашны одоо хооллох цаг юм байна. Тэгэхээр хүмүүс оочирлож моочирлож зогсоод юу яадаг нэг луу муу элдэв янзын одоо vegetable center өгөөд идэв. За, тэгээ дараа нь энэ усан гахай 13:30-аас 14 гээд ингээд яг цагууд нь байдаг. 13:30-аас одоо заан байна. Let's go. За, Акигин буюу Акита банк бас энд мэдээж хөрөнгө оруулалт хийсэн байж таараа. За, 27 сарын 20-ны өдөр өдөр болгон он сараа ингэж өөрчилдөг. За, чи хамгийн дуртай газар чи юу вэ? Миний охины хамгийн дуртай газар юу вэ? Усаги юм уу? Туулай. Миний хамгийн дуртай газар бол бар арслан юм байна да. Болгоомжтой буугаарай. Усаги. Усаги юм уу? Тэгвэл хоёулаа Усагиар явах уу эхлээд? Бар арслан явах уу? 袋。 А? 袋。 Фукуро. 袋一番やべ。 Фукуро гэдэг нь юу лээ? Фукуро ингээд торгоо иддэг. Хүү ямар муухай үнэр чинь энэ юуны үнэр вэ? Фламинго. Харин тийм ээ. Фламинго айгу гоё юм харагдсан юм шиг мөртлөөс ийм муухай үнэртэй. Муухай үнэртэй юм биш. Ус нь ч муухай үнэртэй байх, эд нар ч өөрсдөө юм жоохон муухай үнэртэй л маягийн юм байна да ер нь. Тэгээ бас вэгүү те ингээ нэг хөлмөл дээр ингээ зогсцсон байдаг. Тэр нэг хөл дээр зогсцсон. Жоохон эвгүй л үнэртэй юм те. Хөөе болчихгүй шүү. <laughs> Йой йой нааш ёй. Фү ямар аймар үнэртэй юм. Оо, энэ тогороо байна. Кунг пандагийн тогороо байна да. Кунг панда биш үү? Тэрэн дээр кунг панда дээр гардаг штэ тогороо. Яг нэг малгай өмссөн. Тэр штэ. Биш, манай талын одоо кунг пандагийн найз тогороо. Тэр штэ нисдэг. Тэгэхээр муу хүмүүс нь үү? Муу хүн биш ээ, сайн хүн. Хүн биш ээ, сайн амьтан. Хүүх, надаа үхэр зараа. Энэ зараа мастер юм шүү. Шууд бүх юм кунфу мастер. Гадаг. Биш ээ, энэ кунфу панда дээр бас гардаг штэ. Зараа мастер юм шүү. Аваа. Аа. Бас куаран гадаг бас дуудаг нь шүү. Тийм штэ, кол нөгөө нэг Зоотопиа штэ. Зоотопиа штэ. Тэрэн дээр зараад гардаг штэ, тэ бас дуулаад байдаг. За манайха робот шин шүү дээ. Тэр чиний йоёг сонирхоод байгаа юм шүү. Гоё өнгөтэй болохоор. Чи товхтой сон. Харин тийм. Ингээд салхи байхгүй заа, ингээд бүр бороо ороод доор байгаа нөгөө хамаг газар мазар дээр байгаа энэ үнрүүд нэг дээшгээ ингээд хөөрөөд бүр аймар муухан. Хүү бурхан минь ингээд амтагдаж штэ заваар. Jesus Christ. Тэнгэр өрнөд рүү оръё. За. За. Хоёлаа бас жоохон холоос яахгүй бол кенгуру чинь аймар штэ. Гөшөглөөд унагаад нь штэ. Дотор нь Тэ харин тэ кенгуру чинь гөшөглөөд унагаад байгаа байхгүй. Чотомоо тэ. Тэр кенгуру энэ штэ. Тэгээ энэ ч одоо баг юу яатсан юм шиг байна. Тэгээ хүмүүс орж ирсээр байгаад дасцсан юм шиг байна. Бас сүүл мүл нэр хөл юм аа. Гурав дахь хөл юм да. Бас болгоомжтой байхгүй бол хоёулаа гөшөглөөж магадгүй шүү дээ. Аймар хөшөлдөж ингээ хоёр хөлөөр бат гээд. Энэ ч бүр яг хүн шиг хэвтэх юм а тий. <laughs> Alright. Бид хоёр өнөөдөр тэ яасан бэлээ? Ээжигээ хотын төвд буулгачаад ингээд өөрсдөө салхилаар явж байгаа тийм үү? Ээж нь хаашаа явсан бэлээ? Эмнэлэг. Биш ээ, эмнэлэг биш ээ. Юу лээ? Салон руу явсан үстэй. Салон гэсэн юу юм? Салон гэхлээр юу? Үсээ янзлуулна эсвэл нүүрээ будуулдаг ч юм уу, яадаг чинь тий. Гоо сайхны юм үйлчилгээ авах байхгүй юу? Манай охин йойогоор тоглож сурах гэж байгаа. За, оо яг болж шít. Яг болж байна. Одоо жоохон барьж авахаал дасгал хийчихвэл. За. Alright. Өө тэр барны гэртэж штэ. Бас лаваа том шүү. Бар босч ирэхгүй юм бах та тий. Унтсан бах та. Харин унтж байгаа юм бах та хоёулаа жоохон сэрээх үү? Яаж сэрэх үү? Үгүй, сэрээд авахгүй. Яагаад? Уудсан штэ бар. Бар уу? Ууралчих юм болов? Тэр сүүлийн хар та. Тэнд одоо унтж байгаа юм боо. Харин унтчихаж магадгүй юм тий. Эрэхтэй болохоор. Тэр үсийг хайчиж юм болов? Арслангийн үсийг хайчилсан юм болсон юм. Аа, сармагчингууд руу ойртохгүй. Сармагчингууд аймар үнэртэй. Тий, тэр хаалтад сууж мууж байгаа нараа ядуу царайлаа. Хөл бэлэр үнэртэй. За энэ их сонин юм байгаа зэ. Энэ их сонин хараа. Юу юм? Энэ нь шүү дээ. Одоо бид тэр чинь амьтны хүрээлэн дотор явж байгаа шүү дээ. Энэ хараа. Хито. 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 Хито гэж юу лээ? Хүн шүү дээ. Юу? Хүн. Харин тийм ингээ амьтад дэлхий дээр байгаа амьд одоо амьтад биш шүү дээ. Ингээ торны ард байхад хүн ч гэсэн бас байж болно гэж байгаа байхгүй. Тэгээ нэр Homo sapiens sapiens гэж байгаа байхгүй. Тэгээ хаана хаана амьдардгийг ингээд хараа. Дэлхийн бүх газар ингээ амьдардаг аа. Тийм. За. Оо яг барьж авах чинь шүү дээ. За тэгээд хараа энэ хараа өндрийг нь хараа 150-аас 2 2 м. За тэгээд дундаж наслалт нь 80 жилийн. 2 чон. Тэгэл дунджаар нь тавьсан юм байна л да дэлхийн юугаар ингээд. Аа 2 чон, 3 чон байж. Хүн гэдэг чинь хүн гэдэг нь ингэх юм. Ники, Рүши гэх хоёр Люси юм байна л да. Тэр энэ хараа хоёр цагаан ч хүүхдүүд аймар дуртай шүү дээ энэ хоёр. Яг. Хүүхдэд тэрэгтэй хүүхэд мүүхэд ирнэ шүү дээ. Тэгэнгүүт энэ хоёр ирдэг байхгүй юу? Мэдэхгүй яагаад хүүхдүүд дуртай юм бөө мэд айгүй сайн. Чи ау гэлтэй. Ау. Ирэх болов ирж юм шүү. Дахиад хэлтэй. Ау. Өө цаашаа буцаа. Чи буруу хэлчихсэн юм шүү. Аа? Ау гэж зөөлхөн. Ау. Аа яг тэгж хэлэх хэрэгтэй юм шүү. Ау. Наад чи цагаан ирсэн аах. Snow Leopard гэдэг. Харин байна уу энэ биш унтж штэ. Эдгээр одоо ямар их унтд юм бэ? Штэ амралтын өдөр хүмүүс ирнэ гээд ажиллаж идэггүй юм уу? Оо nice. Чи одоо яг зөв ажлаа хийж байна. Энэ ч одоо Тайлонг шүү дээ. Түрүүний Кунг фу пандагаа л ярьж. Тайлонг шүү дээ ямар жоохон эвгүй царайтай тайлан гоё. Өө хийшиж Акита хотыг харж болох юм биш үү? Хүү энэ ч өстө би анх удаага ирж байна. Вау. What a hole! Манай гэр одоо хаана вэ? Чи мэдэж гин үү? Очлоо. За хаана вэ? Анасаа. За. Бүр цаана. Бүрөө. За би хараатах зэ. Би одоо таамаглаадах зэ. Бүр тэндээ шүү дээ одоо энэ бүр тэнд хотын төв харагдаад байгаа байхгүй юу? Тэнгүүд манайх байна шүү дээ тэр хавьцаа л энэний тэр цаад хавьцаа л баг. Акита хотыг харж чаддаг юм байна. Тийм шүү дээ Акита хотыг харж чаддгийн юм биш үү энэ хараа. Бид нар харж байгаа. Тий харин. Энэ орд お客様にご案内いたします。 Ингэж унтах юм андаа. 20分からキリンの動物解説を開催いたします。 О, кирин гэж байна. どうぞ。 Кирин одоо эса өгнө гэж явъя. Икимашо. Хорооны төмсөг өмсөг хамаагүй. Ерөөсөө тэр цаан чинь анааш нь ийшээ явъя. Анаашны хоол өгнө гэж. 20分からキリンの動物解説を開催いたします。 Вау, за кирин гараад ирсэн байна хараа. Бүр хоёр байна. こんな感じでですね、キリンさんはすごく長く長い Чи яар дараа нь ба. Дараа нь л өгөх байхгүй. Бүгд очлоо. Бүгд тэр トゲがあるような木なんですけれども、 Одоо 4 м гаруй юм トゲもですね、ぬるっとして Тэгэхээр энэ бол нэлээд өндөр байх нь шүү дээ. 4 м бараг 5 руу төгссөн өндөр. こちらもね、今木に餌をつけて、これをそのまま食べる様子を皆さんに観察していただきたいと思います。 Ой. Хамраа иддэг маш. Харин тий. Ус хамар нь гарна гэсэн үг байхгүй юу? Яагаад? За одоо энэ харъя. Яагаад хамар нь гарна? Нөгөө гар байхгүй болохоор хөлөл байгаа болохоор абунай хараа. アフリカゾウというですね、名前の通りアフリカで生活しているゾウです。 Ой. Хүрэн энэ штэ. Хүрэн Хөлөөрөө барьж чадахгүй шүү дээ. Яагаад? Хөлөөрөө чи хөлийг харлаа. Барих ийм хуруу шиг юм байна уу барихгүй байгаад. Нэг гоё юм ингээд хаа ч очсон ингээд айгуу гоё ингээд сүүдрвчтэй, сандалтай хүмүүс амраад ингээд зоог ч гэсэн ингээд амьтныг ингээд харж болно. Аха. Тэгээд одоо хүнс уух юм бүгд ойрхон байдаг. Аваа тэрийг На чи ам дээр юу болчихсон бэ? Чи ийш камерлаа хар даа. Ам дээр чи юу болчихсон? Аваа тэрийг Харин тэд энд одоо ингээ уух юмнууд байна. Хоёулаа зоосоо мартчихсан. Машиндаа. Тэгэхээр яах вэ? Машинаас очиж зоосоо авч иж л байгаа шүү дээ. Өөр яах вэ? За одоо дараагийн амьтан руу явцгаая. Тэгээ хоёулаа. Могой. Хөөх нар яг могой ингээ амныхаа юугаар ингээ нүд мүд нь хүртэл харагдаж шүү дээ. Арьсаа унагааж шүү дээ. Нэг сардаа нэг удаа ингэж арьсаа унагаадаг гэж шүү дээ. Пүү алаа эс. Нэг сардаа нэг удаа ингэж арьсаа унагаадаг гэж шүү дээ. Араа могойн доор тэр толгойг нь хар даа. Оо шээдэг биш. Оо алаа эс ингэж шээх юм андаа. Шээдэг раа. Шээгээд ш тараач. Тэгээ энэ айгу сонио энэ дэлхийд нэг амьтан байна уу? Байнга сууж идэгин. Нэг шимпанзе. Энэ нь ингээд энүүгээр ингээд дүүлэн нисэл. Тэр нэг амьтан ерөөсөө ирэх болгонд л тэнцэнэ сууж идэв тий. Мичин гаригийн бослого. Энэ ямар амьтан бэ? Биш ээ, биш, энэ шарыг яриад байна. Сармагчин. Сармагч юм уу? Энэ бас сармагчин. Сармагч нь үү? Мөн үү? Мөн. Чи сармагч сайн мэдэх юм аа? Японоор юу гэдэг лээ? Тийм. Сару. Сару. За, юугаар эйго дэва? Monkey. Monkey юу? Монголоор сармагчин. Сармагчин. Юу байгаа байхгүй юу? Гурван ракуда байгаа байхгүй наа. Хүүхэд нь хаа. Тэр хүүхэд нь тэр жижигхэн зүүн талынх нь. А энэ наад талынх нь бас хүүхэд нь. А тэр дунд талд нь хэвтэж байгаа арай том нь болохоор ээж нь гэсэн. Тэр нь Сök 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 энэ хоёр ойлгохгүй л дээ. Шок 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 Тийм. хэд ингээд Тийм, тийм үгүй тэмээг тэгж одоо тэгж яадаг гэх юм бэ, дууддаг гэх юм уу. За, манай Монголын ямар ч байсан ракуда бол бас манай Акитагийн Оморияма зүүд бол ингээд байж байдаг байгаа. Тэгээд бас өнөөдөр бол жоохон бороо мороотой учраас эса миса өгж болохгүй байна. Уг нь бол бас нэг тэнд тэр нэг харагдаж байгаа дөрвөлжин байшингаас Ракудано иса гэж бичсэн газраас одоо хоол аваад уг нь бас өгж мөгж болдгийн гэсэн чинь өнөөдөр бол жоохон боломжгүй өдөр таарчлаа. Оо хинч одоо манайс өндөр юм биш тий. Надаас өндөр юм биш тий. Тэр хөлийг хар даа, хөл нь аймар тахиа шиг том хөлтэй хар даа чи хөлийг хар даа. Тахиа шиг хөлтэй байгаа зү хар тийм үү? Нэг бодлын динозавр ч шиг юм шиг. Бас л энэ амьтан амьтан сонин шүү. Нүдийг нь хар. Тийм нүд нь аймар юу байгаа зү. Ширээ нүдтэй. Хар даа энэ нэг энэ дуугарч байгаа нэг юм ззз гэж дуугарч байгаа юм байна шүү дээ. Сэми гэдэг амьтан байгаа одоо хаана ч байгаа энэ аймар чанга дуугарч байгаа. Тий. Яг энэ дээр л байна да. Харж чадахгүй. Харин би ч харж чадахгүй байна л да. Дээр нь байгаа юм шүү дээр. Тэгээ энэ Сэми гэж энэ амьтан яадаг вэ гэхээр байна шүү дээ. Ингэдэг би чамд гоё юм ярьж өгье заа юм. Юм харах юм бол том ялаа шиг амьтан байдаг. Аймар том. Тэгээ нэг иймэрхүү хэмжээтэй юм том эрхүү энэ иймэрхүү хуруу шиг ч юм уу. Тэгээд энэ хуруу шиг юм том хэлбэртэй яг харах юм бол том ялаа заяа. Тэгээ японочууд нэр нь Сэми гэдэг. Японочууд тэрэндээ аймар хайртай. Яагаад? Яагаад хайртай вэ гэхээр бараг л жилийн бараг хэдэн сар билээ. 3 4 сар ч билүү авгалдай байж байгаад биш хэдэн сар ч билээ аймар удаан авгалдай байж байгаад тэгээд төрдөг. Авгалдаанаасаа төрөөд тэгээ ерөөсөө нэг сар билүү 2 сар амьдрал шууд үхдэг амьтан байхгүй юу? Яагаад? Тийм л одоо төрлийн амьтан байх юм л дээ. Мэдэхгүй одоо яагаад үхдэг юм. Тэгэл үхдэг. Тийм болохоор одоо японочууд Сэмийг одоо маш амьдрах гэж нэлээн удсан учраас одоо тэгж бас хөөрхөн гэж үздэг юм бэлээ. За энэ минь ингээд аймар гоё хараа. Арслан гэж энэ амьтан байдаг байх нь л дээ. Ингээд ийм амыг нээгээд үзэх юм бол ийм тийм чи ингэж үзэж болно, барьж болно. Нэр хүүхдүүдийг бол нэр жинхэнэ утгаар мэдрүүлж байгаа одоо хэл нь ийм барзгаар юм байна, шүд нь энүүгээр ийм байна, аман дотор ийм байна тэр. За энэ хараад саяны тэр зааны одоо аман доторх нь ийм юм байна, ингэж иддэг юм байна тэгээд харуулж штэ. За энэ уулны ийм нэг манай охины байн гэж тоглодог нэг юм газар байгаа юм. Энэ яадаг вэ гэхээр ингээд нэг ийм 2 3 давхар өндөр хоёр давхраас нь ахуулаад энэ нэг төмөр ийм нэг одоо хоолоогоор яваад энэ ингээд дотроо өнхөрдөг. Одоо нэг хэсэндээ одоо юу гэх юм бэ нэг тийм шариктай. Тэгээ тэрүүгээр ингээ өнхрөд гусаад гусаа явдаг. Наа чи жоохон абнаа яхаа юм яхан. А энэ бол дээш доош авирдаг. Ер нь бол жоохон нэг тийм биеийн тамирын тэг хөдөлгөөн хийлгэсэн тиймэрхүү тоглоомууд бол ихтэй. Ийм газар байна. Time to go home. Let's go home, boys. Замны охин гэр лүү харъя да. Төхөө. Чи бүр ядарсан юм шүү. <gasps> Йоо, аймар ядарч очоод аймар унтах болов. За тэгээд guys өнөөдрөөс ахуулаад өөрийнхөө хувийн хорийн хувийнхаа бичлэгүүдийг бас та бүхэндээ vlog болгож хүргэе гэж бодоод ер нь байн байн одоо ер нь түлхүү vlog ыг оруулна. Тэгээд ер нь Японд оч тэр одоо удахгүй бас Америк явах юм байна шүү guys. За тэгэхээр. Одоо Америк явах яг ямар учраас явах гэж байгаа вэ тэрийг та нар бас влогоос үзээрэй. За хэд хоногийн дараа Токио явна. Токио гэхдээ удаан явахгүй. Нэг 2 хоногийн байгаа. Тэрийг бас влог болгож оруулна. За тэгээ дараагийн дугаараар уулзъя. Bye guys. See you.